За өдрийн мэндэ. Хөөнд орж ирэх нь үү? Хоёулаа асуудлаа. Би ч одоо ямар юугаа мэдэх вэ? Гэхдээ олон намайг дагдаг, сонсдог учраас хөөрхий. Хоёулаа асуудлаар оюутлогыг та юу гэж бодоод байна энэ төр гэд бай. За одоо эдгээр оюутлогоо молгоо гэж шоу хийгээл энэ үе шоу. Ингээл учрал шоудаал тий. Тэр бат найрамд шоудаал. Жохо юм мэддэг хүнд бол энэ бол их тийм сайхан зүйл биш. Хөөрөд баярлаад ахаар ч юм болсонгүй. Оюутлогоо ингэчлээ бид нар чадлаа мадлаа гэж дамдын юм хуцаалаа нэстэ. Шал худлаа шүү дээ. Шоу шүү дээ. За яагаад шоу гэдэг талаар нь хэлээд өгье. Очролт шоуд чи бүгдээрээ шоуд чи. Дамдын юм бол зүгээр илүү юу гिचлээ өрч. Оюу толгойн гэрээг Дубайн гэрээг цуцлаагүй тохиолдолд оюу толгой бүр яагаад ч ашигтай ажиллахгүй. Монголчуудад. За би бүр самбар дээр нэг юм тайлбарлаад үгүй заяа. За шүүхээс бол тогтоосон. Юу яагаад хэний сайхан бэлэг бол зүгээр юу гаргасан? Албан тушаал уруулаа ашигласан. За мэдээж асар өндөр хэмжээний тэнд бүр амар их мөнгө яригдж байгаа учраас асар хэмжээний хахуул авсан нь угаасаа тодорхой. Тэгэхээр Дубайн гэрээг зогсоо шүүхээс шийдвэрэнд гарцсан шүү дээ. Энэ бол хууль бус. Дубайн гэрээ бол цуцлаа гэдэг ингээд шүүхээс шийдвэрэнд гарцсан. Тэгсэн ирнэ энэ ардсан нам нь ардын намаа төмсөгдсөн. Ингээ ардын нам нь ардсан намаа төмсөгддөг юм уу? Эсвэл тэр хүрэл зүхэн хахуул авд юм уу? Ерөнхий сайд нь хахуул авд юм уу? Эдний аманд ингээ хахтал мөнгө хийсэн. Тэнд асар их мөнгө юм. Та нарын бүр ой ухаанд багтахгүй бидний төсөөлж чадахгүй их мөнгө явж байгаа учраас бид нар бол амар их тийм авилга албан тушаалын хэрэг хийцэн. Ингээд нэг төмсөгдөөд ингээ байгаад байгаа. Шүүхээс бол сайхан бэлгийн буруутаг тогтооцсон. Дубайн гэрээ бол хүчингүүгээд зарлцсан. Гэтэл ингээд энийг яагаад хүчингүү болохгүй байгаа? Жижигхэн алтны уурхай тэрний орд, энэний орд гэдэг ингээд яриад идэг. Яг үнэндээ бол би та нарт тайлбарлаа. За харж. Энийг оюу толгой ордгийг бодчих. Энийг оюу толгой ордгийг бодцоо. Энэ оюу толгой заа. Энэ ингээд ийм том оюу толгойг бодчих заа. Энэ оюу толгой орд заа. Бусад орд ийм гэхгүй. Оюу толгой орд нь хажууд ийм жижиг. Энэ оюу толгой нь баялаг. Ойлгож байна. Энэ оюу толгой. За бусад хүмүүсийн яриад байгаа тэр нүүрс тэр алтны уурхай муурхай цагаан туглаг юм уу мөнгө тэ эднэр чи хажууд ийм жижиг асуудал байхгүй. Тэгэхээр оюу толгойн баялаг, оюу толгой монголчуудад өгөх мөнгө. Энэ оюу толгой одоо монголчуудад өгөх мөнгө гэж бодчих. За бусад уурхай монголчуудад өгөх мөнгө нь ийм жижиг юм байхгүй. Энд ойролцоогоор нэг жилд заяа 4.9 тэрбум доллар оюу толгоогоос жилд 4.9 тэрбум доллар болж байна. Энэ нь Монгол мөнгөөр ойролцоогоор 18 тэрбум их 80 төгрөг. 18 тэрбум их 80 төгрөгөөр юу их вэ гэвэл одоо тэтгэврийн хүмүүсийн тэтгэврийг сарын 3 сая болгох юм. Сард 3 сая төгрөгийн тэтгэвэр авдаг болгоно. Одоо энэ монголчуудын цалинг 4-өөс 5 сая төгрөг болгох юм шүү дээ. Монгол орны хөгжил дэвшил, ирээдүй энэ авто зам, модон жорлонгоосоо салах
Утаанаас салах Улаанбаатар хотыг тэр жигт нь гэр хорооллгүй дандаа орон сууцжуулах ийм их мөнгө шүү дээ. 333 сумыг авцамаар дээд зэргийн дахин Улаанбаатарын зам шиг ийм 2 урсгалтай. Тэгээ осол аваар багтай. Ийм замаар холбох. 21 аймгийг хурдны замаар холбочих бүр. Ийм их мөнгө оюу толгойд байгаад идэг. Жилд 18 тэрбум их 80 төгрөгийг эдгээр аваад идэг биднээс. Би та нарт хэлээд байгаа шүү дээ. Одоо энэ аква умчаад аваар хийгээд байгаа гаруудаа та нар бүгд уг нь Benz G class унах ёстой шүү дээ. Та нар энэ мөнгийг эдгээр чи аваад идээд байна. Ойлгосон уу? Гадуур пүрүүс барьчаад хэрүүл хийгээд байгаа гарууд бүгд 600 300 авах мөнгө шүү дээ. Монгол хүн болгон 3-аас 4 өрөө байранд бүгд одоо Lexus унах юм боломж нь шүү дээ. Одоо би ингэж л идэл хэрэглэлээр чинь тайлбарлая. Би та нарт хэлээд байгаа. Араб одоо ингээд нефт дээрээ ингээл солиорол баячууд ингээл гайхуулаад АК-ныхаа юу хүртэл магазиныг хүртэл алтан магазин шаардсан. Тийм үү? За тэгэнгүүт энэ оюу толгой баялаг. Оюу толгоос орж ирэх мөнгө. Энэ бусад уурхай мөнгө гэж бодчих. Ойлгосноо? За тэгээд нэг жилд 4.9 тэрбум доллар буюу 18 тэрбум их 80 ч юу. 18 тэрбум их 80 төгрөг. За бодъё. Араб хэдэн хаантай вэ? За 29 сая гэдгийг. За 30 сая гэж. 30 сая хүнтэй. За Араб 30 сая хүнтэй. Гэтэл Монгол 3 сая хүнтэй. Араб 30 сая хүнтэй, Монгол 3 сая хүнтэй. Ойлгож байна уу? Гэтэл 30 сая хүнтэй баялаг нь одоогийн хил байгаа нь 30 триллион доллар заяа. $2 триллион. 30 сая Арабын нэгдсэн улс 30 сая хүнтэй 2 триллион. Монгол улс 3 сая хүнтэй. Одоо байгаа нь 4 триллион. Ингээ боддоо. 30 сая хүнтэй 2 триллионын баялагтай. Монгол 3 сая хүнтэй 4 триллион долларын баялагтай гэж. Хүү ам нь монголчуудаас 10-50 дахин их, баялаг нь 1 дахин бага. Тэгсэн хэрнээ арабууд яаж баян амьдраад байгаа. Монголчууд яаж ядуу амьдраад байгаа. Гэтэл Арабын нэгдсэн улсын энэ балмастер муу гараад байна. Арабын нэгдсэн улсын юу нь Араб 30 сая хүнтэй 2 триллион, Монгол 3 сая хүнтэй 4 триллион. Эдгээр ингээл дуртай машина унаал, Феррари унаал, арслан эрвэс тэжээгээл баян амьдраад идэг. За энийг Араб гэж бодчих. За баялаг нь энэ дээр нэг жижигхэн нефт л байна. Жижигхэн нефт. Энэ нефтийг Францаар ашиглуулдаг. За Францууд 30% авдаг, Арабууд 70% авдаг. Зөвхөн нефтийн. Гэтэл Монгол улс ямар баялагтай. Энэ зөвхөн нефтээс 70% нь Арабууд аваад, Арабууд 70% аваад, Францууд 30% авж энэ газар нутгийнхаа нефтийг ашиглуулдаг. Тийм үү? За Монгол улс энэ гэж бодъё. Гэтэл Арабын нэгдсэн улсын нутаг нь манай дорночг гэж боддоо.
Тэгээд орнод өөрөө тэр чигээрээ нефт байгаад идэг. Итгэлийн нефтээс нэгж төгрөгийн ашиг олдгоо. Энэ Монгол Ардын намынхын яаж идээд байгаа эндээс харж байгаа биз? Нэг жилд 4.9 тэрбум доллар буюу 18 тэрбум их найд төгрөгийг ганцхан жилийн дотор оюутлага гаргаад байгаа. Монголчуудад ямар ч хэрэггүй. Энэ нэг хэсэг шүү. За Араб 30 сая хүнтэй 2 тэрлион долларын баялагтай. Монгол 3 сая хүнтэй 4 тэрлион. Гэтэл та нар энэ оюутлагын баялаг энэд Монголын бусад уурхайн баялаг. Тэгэхээр оюут толгойд ямар их мөнгө, асар их нууц байгаад байгаа юм бэ? Ойлгож байна уу? Ийм учраас та нарыг мань митийн хүмүүс улны хар ялаан, усан тэнвүүд, малнууд гэдэг шүү дээ. Өнөөдөр бид нэр сайхан амьдрах бүхэл боломжуудаа хулгайчуудад алдчихж байгаа. Аав ээжийнхээ боломжийг бид нар хулгайд алдсан. Ах эгч нарынхаа боломжийг энэ Монгол Ардын нам, Ардс намын хулгайчуудад алдсан. Би бас бидний үеийнхэн хулгайчуудад бас алдсан. Одоо үр хүүхдийнхээ боломжийг энэ хулгайчуудад өгмөөргүй байна. Ямар ч үнээр хамаагүй оюу толгойг л авах ёстой. Монгол улсын үндсэн хууль нь Монгол улсын ил болон далд баялаг Монголын ард түмний өмч гэсэн байна. Бидний өмч юмд бидний өмчөө авъя. Тэхүү бүгдөө өмчөө авмаар байна. Ингэж бид нар эх орон хөгжил дэвшлийн тухай ярив. Дубайн гэрээг цуцлаагүй байхад бид нар ерөөсөө баярлах хэрэггүй. Дубайн гэрээ цуцлагдаагүй тохиолдолд оюу толгой хизээч монголчуудад ашигтайгаар шийдэгдэхгүй. Шүүхийн шийдвэр нь гарцсан. Шүүх шийдвэрээ гаргацсан шүү дээ. Тэгээ яагаад биелүүлэхгүй энэ олон жил ингээд сайхан бэлгийн шийдвэрийг цуцлахгүй ингээд яваад байгаа юм. Энэ тусгаар тогтносон улс мөн юм уу? Мөн бол бид нар энэ өмчөө мэдээ л дээ. Дубайн гэрээг цуцлаач. Дубайн гэрээг цуцалж ийж та нар нэг байшин руу ороход шууд ингээд нэгтлээд орохгүй үстэй. Хаалгыг нэхлээд нээх ёстой. Хаалгыг онгойлгож иж бид нар тэр байшин руу орно. Гэтэл хаалга нь чойчтой байхад бид нар орчлоо гэж шаагаад их юм. Тэр хаалга чинь Дубайн гэрээ. Дубайн гэрээг цуцалж ийж тэр хаалга онгоож бид нар дотгошоо орох ёстой. Дубайн гэрээ чойж нь үлгөөтэй хаалга байгаад. Ойлгосон. Тэгэхээр Дубайн гэрээг цуцлаагүй наадуулч улс төрийн шоу хийж байна. Ирэх жил 27 онд ерөнхийлөгчийн сонгуул болно. Ардын намынхан өөрийнхөө ерөнхийлөгчийг гаргахын тулд одоо та нарын тархийг угаагаад зөв гоё юм хийгээд байгаа мэт юм өнгөөр та нарыг хуураад байна. Та нарыг цонхны гаднаас чихэр долоолгоод байна. Та нар цонхны зан чихэр тавьж байгаа долоогоод үздэй. Яг ингээд эдний улс төрийн шоу дуусахгүй. Дубайн гэрээгээ цуцалж тэгвэл учирлыг шүтээ. Хаалган чойчтой байхад орчлоо гэж та нарыг орилуулад байна. Та нар хаалга онгоцоо орцсон гэж солиороод байна. Ойлгосноо? Жил 5 тэрбум долларын асуудал. Тэгэхэд хаанхан ямар уурхай жижигхэн тэр уурхайнууд чинь зүгээр жижигхэн юм. Одоо та нарын анхаарлыг татаад байгаа тэр нүүрсний уурхай, мөнгөний уурхай, тэр алтны уурхай чинь зүгээр өчүүхэн түй гэж шүлс шиг мөнгө энэ оюутлага гэж. Оюу толгойг та нар кантинаар дүүрэн доллар гэж бодож байгаа. Бусад алтны уурхайг миний төрөвчөнд байгаа мөнгө гэж бодож байгаа. Миний төрөвчөнд ганц 200 мянган төгрөг л байгаа. Ойлгосноо? Ямар ч үнээр хамаагүй оюу толгойг зогсоох ёстой. Ямар ч үнээр хамаагүй оюутлага бид буцааж авах ёстой. Ингэж Монгол улс мөнгөтэй болно. Монгол улс баялгаа өөрсдөө хүртэх хэрэгтэй болно. Дубайн гэрээг цуцтаагүй тохиолдолд бид $1 ч ашиг байхгүй. Ойлгож байна.